Үзэгч та бүхэн дахин орой мэндийг хүргэе. 7 хоног бүрийн пүргаргийн өдөр шууд хурдаг асуулт асуу нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаарыг зочноор Орхон аймгийн худалдан авах ажиллагааны газрын дарга Оюун Гэрэл өргөдөө оролцож байна. Танд орой мэнд хүргэе. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн орой мэнд хүргэе. Тэгэхээр бид Эрдэнэ Инфоцгийн сайтаар дамжуулан иргэд олон нийтэд эрх мэдэл албан тушаал бүх хүмүүсээс асуулт асуух боломжийг олгодог. Энэ удаад бас Оюун Гэрэл даргаасаа инфосайтд ирүүлсэн үзэгч олныхаа асуултын хариултыг авахд бэлэн болсон байна. Манай нэвтрүүлэг шууд явдаг. Тэгээ нэвтрүүлэг явах хугацаанд бас иргэдээсээ бас инфоцгийн сайтаараа дамжуулан асуултуудыг бас шууд авах болно. Тэгэхээр худалдан авах ажиллагааны алба маань бол байгуулагдаад удаагүй ийм газар л та. Хамгийн эхлээд бас иргэн маань асуусан байна л да. Тендер гэж яг чухам юу юм бэ? Тэгэд өөрөө бол хэлэхдээ хамгийн бага үнийн саналыг өгч чанаргүй үйл ажиллагааг танил талаараа хамтран хийхийг хэлнэ гэж бас үзлээ илэрхийлсэн байна. Та энэтэй санал нийлж байна уу гэж асуусан байна. За, ингээд юуны өмнө өнөөдрийн телевиз үзэж байгаа Орхон аймгийнхаа иргэд мөн өнгөрсөн онуудад хамтран ажилласан бизнес эрхлэгчид та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. За, тендер гэдэг бол ер нь одоо яг хуулийнхаа нэр томьёогоор бол тухайн захиалагчаас тогтоосон нөхцөл шаардлагын дагуу сонирхогч итгээд тендерийн баримтчгаа боловсруулад эргүүлж байгаа үнийн саналыг тендер гэдэг. За, тендер шалгаруулалт гэхээр л одоо тухайн олон ирсэн үнийн саналуудаас хамгийн одоо сайныг үнэлээд шалгаруулалт гэрээ байгуулах эрх олохыг тендер шалгаруулалт гэж нэрлэж байгаа юм аа. Тэгэхээр ер нь манай иргэдийн дунд нэг тийм буруу ойлголт байдаг л да. Хамгийн бага үн санал болгосон тендер л хамгийн сайн тендер үүдэг гэж. Тэгэхээр энэ бол тийм биш юм байна маа. Тэгэхээр яг эхлээд бид нар одоо тендерийг үнэлдэг, олон үе шаттай үнэлдэг. Үнэлэхдээ бол эхлээд тухайн тавьсан нөөник шаардлага одоо барилгын ажил байлаа гэхэд яг тэр зөв төсвийн дагуу хийн, ямар технологиор хийх гэж, ямар инженер техникийн хүмүүс ажиллах гэж, ямар тоног төхөөрөмж ашиглах гэж, боловсон хүчин хэрвээ, санхүүгийн чадвар нь хэрвээ гэд бусад бүх тавьсан шаардлагуудаа үнэлж яагаад дараа нь одоо яг хоёр компани тунраад шаардлага хангалаа штэ. Тэгсэн нөхцөлд үнийн бага саналын автгалтаа. Тэрнээс шууд эхлээл үнийн бага санал нь бол энэ бол сайн тендер гэж үнэлдэг юм аа. За, ойлголоо. Одоо энэ өнгөрсөн худалдан авах алба байгуулагдаад өнгөрсөн одоо энэ нэг жилийн хугацаанд бас гарсан ололттой зүйл нь бас юу вэ? Дутагдaltaй энэ онд бас юун дээр анхаарч ажилламаар бас дүнэлтээ хийсэн бэ? Тэгэхээр ер нь манай алба чинь 2013 онд шинээр байгуулагдсан шинэ байгууллага. За, энэ алба байгуулагдаад одоо мэрэгжлийн байгууллага гэж явж байгаа. Тэгэхээр юуны төрөнд бид нар ер нь аливаа тендер гэдэг чинь ер нь одоо хил амтай тийм ажил байдаг учраас тендер шалгаруулалтыг ер нь ил тод болох зорилт тавьсан. Тэгээ энэ өнгөрсөн хугацаанд ил тод болох зорилтнтаа бол хүрсэн. Юуны өмнө одоо бүх тендерийн одоо төлөвлөгөө батлагдсанаас өсвөлэл тендерийн эцсийн одоо үр дүн тайлан хүртэл бид хэвлэл мэдээллийн байгууллагуудаараа орон нутгатаа ил тод зарлан мэдээлж байгаа. Энэ бол одоо манай том амжилт та. Одоо бид нар бол улам цааштай бол энэ оны зорилт бол цахим тендер. Одоо авах ажлыг цахимаар зохион байгуулна. Ийм л зорилт тавьж ажиллаж байна да. Тендерийн ил тод байдлыг бас хангаж ажилласан гэж байна. Тэгээ гэвч ажлын чанарын асуудал бас хяналт дээр бас тавьж хяналт тавьдаг байгууллага гэж байна уу? Хэрвээ байдаг бол энэ ямар байгууллага юм бэ? За, ер нь манай байгууллагын яг чиг үүрэг бол худалдан авах ажлыг зохион байгуулад тэгээ гүйцэтгэгчийн сонгуульд оруулад гэрээ байгуулах мэдээлэл олгосноор манай яг чиг үүрэг тосч байгаа. Тэгэхээр гэрээ байгуулах мөн одоо ажлынх нь явцад хяналт тавих чиг үүрэгтэй байгуулга нь бол манай аймагт Эрдэнэ байрлах захиалагч алба байгальта. Тэр байгууллагад бид нар за ийм компани ийм үнээр шалгарлаа, ийм хугацаанд ажлыг хийнэ гэх тендерийнх нь ирүүлсэн баримтчгийн нэг хуулбарыг гэрээ байгуулах мэдээлэлтэй хамт хүргэлдэг. Тэгээ тэр байгууллага гэрээ хийдэг, хяналтын одоо явцгийн хяналтыг тэнд тавьдаг л да. Чанар байдалтай болон одоо хүлээж авах бүхэл үйл ажиллагааны процесс захиалагчийн албан дээр явагддаг. За, иргэн маань асуусан байна. 517-р байрны 1-р блокны дээврийн цэцэр хийсэн компани ажиллаа дуусгаагүй. За, өнгөрсөн зун намар бороо орох бүрт ус орсоор биднийг одоо хэцүүхэн байдалд оруулсан.
энэ хүмүүсийн олж засварын ажлыг хийж дуусгалж бидний 55 дахь амьдралыг амьдралын боломжийг бас олгож өгөөч гэж инфо сайт дээр бас. За тэгэхээр 5.17-гийн 1-р блокийн тээврийн засварыг 2013 онд Баяндар Сумаас одоо зарлаад байгуулсан. Үүнд бол одоо Жинекон гэдэг компани шалгараад гэрээ байгуулад явж байгаа үедээ бол гэрээний хэрэгжилтийг бүрэн хангаагүй, илүүч чадаагүй, ажил хугацаанд хийж чадаагүй. Энэ бол мас одоо гэрээн цэцлэгтээ туйлын нэлтийн байгууллагуудад шалгуулад энэ явж байна л да. Энэ 2014 онд байгуулагдсан компани юм байна л да. Тендерт шинээр байгуулагдсан компани орж болд юм уу? Ер нь яг хуулиараа бол тендер шалгуулалт чинь нээлттэй тендер, үнийн санал авах гэдэг одоо тусгай журмуудтай байдаг. Хэрэглэх тэрийн одоо үнэлгээний хороо аль журмаар нээлттэйгээр нь явуулах уу, үнийн санал авах уу, шууд гэрээ байгуулах уу гэдэг журмуудаа сонгодог л доо. Гэхдээ яг ямар үед нь ямар үнийн саналаас шалтгаалаад батлагдсан төсвөөс шалтгаалаад одоо журмууд нь тусгай байдаг. Тэгэд энэ яг тендер шалгуулалтын журам, заавар бүх юмыг сангийн сайдын тушаалаар бүдийн одоо хуульчлаар батлагдсан байдаг. Санхүүгийн чадвар хэд сүүлийн 3 жил, 3-5 жилийнх нь одоо санхүүгийн чадвар, туршлага, ижил төстэй ажил хийсэн шаардлага гэдэг юм шаардлагууд байдаг юм а. Тэгэхээр шин тутам компанид бол яг энэ төсвийн байгууллагаас төрийн байгууллагаас зохион байгуулж байгаа орон нутгийн төсвийн хөрөнгөөр хийх тендерт оролцоход бол бас хэцүү ийдэг л да. Бид нар ч одоо яг энийг бол бас ойлгодог. Шинэ компаниуд байна, орон нутгийн компаниуд бас шинээр байгуулагдаж байна. Гэхдээ л одоо хууль дүрмээ бид нар л баримтлаад журмын хадаагуу өмнөх ажлынхаа гэрээ хэрэгжүүлсэн байдал, туршлага энэрийг бол одоо харгалзаж үздэг. Гэхдээ заавал энэ шинэ байгууллагууд бол хувийн хөвшлийнхэн чинь бас тийм шаардлага тавихгүйгээр тухайн компанийнхаа нөхцөл байдлыг үнэлээд тэгээд гэрээтэй ажил хийдэг шүү дээ. Тэгж одоо гэрээ хувийн байгууллагуудын иргэдийн хувийн хувь хүмүүсийн ажлыг хийж ажил өөрөө туршлагыг бас тодорхой хэмжээгээр бий болох хэрэгтэй л дээ. Ер нь бол тодорхой хэмжээний цаг хугацааны туршлага бас тогтвортой байдлыг одоо хангаж ажилтны шаардлага бас байх юм байна л да тийгэж байна. Тий, ер нь тийм тавьсан шаардлага нь тийм байдаг л да. За асуулт асуух нэвтрүүлэг үзэгчдэд хүрч байгаа нэвтрүүлэг шууд явдаг. Ийм учраас Эрдэнэ инфоцгийн мэйл сайт руу бас дамжуулан худалдаа авах ажиллагаатай холбоотой асуух, тодруулах асуултыг бид бүгэн хүлээж авч байгаа. Дараагийн асуултыг асууя. За Жаргалан сумын нисэг дарга Дангаа сүрэн 3 дугаар цэцэрлэгийн эрхлэгч ганц олмоноор өөрсдийнхөө төлөвийн хүмүүсээр үйл ажиллагаа хийлгэж байгааг харсаар бай зүгээр л өнгөрөх юм а. Хахуул өгөөд олчдаг юм уу? Ганц олбон өөрийнхөө хатам ихчийн хамтран амьдрагчаар засварын ажил хийлгэхэд байхад мдээгүй юм шиг байна. За эдгээр этгээдүүдийг хэн өөрчлүүлээд байна вэ? За тэгэхээр энэ яг төсвийн тухай хуулиарч тэр за мөн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуулиарч тэр захиалагч одоо тухайн шатны засаг даргын тамгын газар бол тухайн орон нутгийнхаа төсвийн хөрөнгөөр хийж байгаа ажлын захиалагч нь байна гэдэг хуулиар заасан байгаа. Үүний давуу бол одоо манай хоёр сум бол сумынхаа хөгжлийн сангийн хөрөнгөөр хийж байгаа ажлуудаа бол бие даан зохион байгуулж байгаа, тендер шалгуулж байгаа. За Жаргалан сумын цэцэрлэгт бол одоо өнгөрсөн 2014 онд бол 3 ажил хийгдсэн л дээ. Нэг нь одоо тоглоомын талбайг шинчлэх. Энэ одоо 19 сая төгрөгийн төсөвтэй ажил байсан. Энийг мөн нэг иргэдийн бүлэг хийсэн. За мөн Сантайнгийн засвар байсан. Тэрийг одоо ЭГТ-гээр компани шалгарч хийсэн. За мөн Сантайгийн дээврийн энэ хэсэгчлэлт өгсөн засвар гэдэг 2.6 сая төгрөгийн төсөв төртөктэй ажлыг бас мөн иргэдийн бүлгээр хийсэн. Ер нь одоо 20 сая төгрөг сумдын хэмжээнд 20 сая төгрөгийн төсөв төртөг бүхий ажлыг бол одоо иргэдийнхээ тухайн орон нутгад амьдарч байгаа иргэдийнхээ бүлгээр одоо гүйцэтгүүлэх тийм бас журам гарсан. Эний дагаа бол нэлээд одоо тухайн орон нутгийн иргэд бас ажлын байр тодорхой хэмжээгээр хангадаж тодорхой ажлуудыг бас хийсэн. Тэгэхээр энэ бол одоо яг энэ бүлгүүдийн цаана хэн байгааг нь л одоо бас мэдгүй хэрвээ энэ хүн үнэхээр одоо тэгжл тийм ашиг сонирхлын зөрчилтэй гэж үзэж байгаа нөхцөлд бол холбоот хуулийн байгууллагад хандаад шалгуулах одоо боломжтой. За тэгэхээр энэ хүн асуултыг тавьсан үзэгч маань хариултаа авсан гэдэгт найдаж байна.
энэ дараагийн асуулт хотын инженерийн шугам сүлжээг засварлах болон шинээр тавихад шин техник технологиг хэтрүүлэх сонирхолтой байна. За тэгэд ийм компаниг туслан гүйцэтгэгчээр яг ямар журмаар шалгуулд юм бэ? Энийг бас тодруулж хариулт өгөөч гэсэн байна. Тэгэхээр яг одоо манай байгууллагын хувьд л захиалагч байгууллагын хийсэн зөв төсвийн дагуу тендер зарладаг. Тэгэхээр яг ийм технологиор хийн шин техник технологи нэвтрүүлж байгаа бол одоо хотын захчийн албан болон байрлах захиалагчийн албанд уучиж хандаад тэнд одоо бас бид нар одоо орчин үеийн шийдлэр хий гэдэг санаа хэлээд бид нар бол яг манай байгууллагын хувьд бол тухайн төсөвт зур төсвийн дагуу тендер зарладаг. Тэрнээс биш яг одоо манайх бол яг за ийм технологиор хийн энийг туслан гүйцэтгэгчээр оруулна гэдэг тийм юм байхгүй энэ өдр хуулдаг томчор. Энэ тендер ил толд болж байна гэж байгаа боловч нөгөө талаар энэ авлага хэл ахуулна улам нарийсж байна гэж бодох үзэл бодолтой иргэд бас байна л да. Та үүн дээр ямар байсан үү? Харин одоо ер нь аливаа авлага хэл ахуул те ашиг сонирхлын зөрчлөөс гол одоо сэргийлэх юм бол ил тод байдал гэж байгаа шүү дээ тийм ээ. Тийм ч учраас би бол одоо манай яг албаны хувьд бол ер нь бүх юмыг ил тод болгох чинь. Тэгээл одоо бүх мэдээлэл ил тод байна. Одоо яг ингээл орон нутгийн бүх сайт, телевизүүд, сонингуудаас үсгэд манай мэдээлэл бол ил тод байгаа. Тэгэхээр бол одоо би тэрнийл эсрэг ажиллаж байгаа шүү дээ зорж. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар ер нь одоо бас байгууллагууд ханддаг, хууль нэлтэн байгууллагууд одоо хүмүүс ханддаг, өөртөө санаачлагч гэсэн ер нь байнгын хян шалгалттай байдаг хүнлэнгийн. Тэгэхээр одоогоор л одоо тийм асуудал байхгүй, харин ч одоо бид ил тод болсноор бас энэ асуудал одоо байхгүй болж байгаа л гэж дүгнэж байгаа. За баярлалаа. Таныг хууль зүйн үйлчлэн дараа Батуухтай хамтран тендерийн одоо ажлыг бодлоон туулдгаа гэсэн ийм яриа байна. Энэ үнэн үү гэж иргэн асуусан байна. Тэгэхээр ер нь одоо тендерийн үйл ажиллагааг ямар нэгэн хүн бодлоон туулах ямар ч боломж байхгүй. Тэгэхээр бол одоо Батуухи дарга бол тамгын газрын ер нь тендер зохион байгуулахдаа тухайн тендерийг шалгаруулах үнэлгээний хороо байгуулдаг. Тэгээд тамгын газрын хилцээний дарганаар бол бас зарим нэг тендерийн үнэлгээний хорооны дараагаар ажилтдаг л да. Тэгэхээр иргэд бас тэрийг бас буруу таш ойлгож яаж магадгүй. Тэрнээс үүш ингээ ямар нэгэн байдлаар хувилдах тендер бодлуулах ямар ч боломж байхгүй. Харин ч одоо манай тендерт оролцогч нар бол бас их хяналттай. Үнэлгээний хороож гэсэн бас төрийн бас байгууллагын төлөөлөлд орж байна. Мөн иргэн бас үнэлгээний хороонд орж байна. Хүндлэн хяналт тавьж байгаа тэр юм бас байхгүй гэж хариулах байна. За ойлголоо. Дараагийн асуултыг бид танаас тавья. Түрүүн бас энэ онд бас цахим тендерийг бас хөгжүүлэх хүрээнээс төлөвөө чиглэж ажиллана гэсэн л дээ. Ингэснээр энэ цахим тендерийн үйл ажиллагаа нэвтрснээр ямар давуу талтай, ямар ач холбогдол байна? Нөгөө талаар бас энэ цахим гэдэг бол яг энэ цахим орчинд одоо байж чаддгүй энэ хэрэглэг ашигладгүй иргэд олон нийт бас байна л да. Тэгэхээр ер нь одоо засгийн газраас одоо энэ 2016 он гэхэд бүх тендер шалгалтыг цахимаар явуулах зорилт тавьсан. Үүний нэгэн адил манай байгууллагач гэсэн одоо өнгөрсөн онд бол 13 тендерийг цахимаар зохион байгуулсан, амжилттай зохион байгуулсан. За үүний давуу тал нь гэх юм бол одоо нэгдүгээр зардал хэмнэн, мөн одоо цаг хугацаа хэмнэн, орон зайгаас үл хамаарсан шалтгаанаар одоо ямар нэгэн барилгын компани холбоот хүмүүс нь гадаа дотоодод явж байгаа нөхцөл тендер хийлгэх боломжтой. Бас мөн ямар энэ тендерс авдаг байгууллагуудаас авдаг тодорхойлолт, ямар нэгэн баталгаа зэрэг тендерийн баталгаа, татварын үр авлагын баталгаа гэж олон баталгаа шаарддаг. Тэр бүхнийг ч гэсэн цахимаар татаад авчих боломжтой учраас ер нь одоо бид нар ч одоо цахим ертөнцид амьдарч байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь бүх цаашдын үйл ажиллагаа бол ер нь цахимаар одоо шилжнэ. 15 онд бид нэр одоо ихэнхийн цахимаар явуулнаа. 16 онд одоо 100% цахимаар явуулнаа. Энэ зорилт л одоо биелүүлэхин төлөөлөлт одоо ажиллана. Бүх бэлтгэл бол хангагдсан. Энэ тендер эхлэхээс өмнө хавар явуулаад исэн мессежийг ахиж явуулах боломж байна уу гэж асуусан байна л да. За бид өнгөрсөн онд ер нь одоо манай тендерийн худалдаа ажиллагаатай холбоотой мэдээллийг
одоо ямар сайтаас авч болох вэ? Ямар хэвлэл мэдээллийн хэрэгслээс авч болох талаар Орхон аймгийнхаа Mobicom-ийн 25-аас дээш насны 60 мянган хэрэглэгчтэд мессеж илгээсэн юм аа. Тэгээд энэ бол одоо бас хүмүүсийн сэтгэлд нийцсэн одоо тийм арга хэмжээ болсон гэж одоо иргэд олон хүмүүс та бас бид нар талархаж байгаа л да. Тэгээд бид одоо энэ арга хэмжээг энэ жил явуулнаа. Үйлчлүүлээд мессежээр явуулна. Мөн хэвлэл мэдээллийн байгууллагуудаараа дамжуулаад ил тод байдлаа улам илүү хангана ажилнаа. Энэ тендерийн мэдээлэл бас хаана одоо шалгараад байгаа нь ерөөсө тодорхойгүй байдгаа ийм ойлголтгүй иргэн байна гэсэн мэн л да. Дүн мэдээлэл нь хаана тавигдаад байт юм бэ? Тэгэхээр одоо яг өнөөдөр бид нэр Эрдэнэ Темпо сайтаас одоо асуулт авч байна тий. Тэгэхээр яг одоо наа сайт руу чинь ороход дээр нь одоо тендергцэн цонх байж байгаа. Зөвхөн одоо нэг сайтар жишээ авах тий. Тэр лүү ороход одоо ингээл тендерийн нээлт байна. Тендерийн уриллаг, үр дүн, шалгалсан шалгаагүй мэдээлэл, за мөн удирдлын тайлан, жилийн тайлан гээл одоо хамгийн сүүлд манай 14 оны худалдаа ажиллагааны тайлан бүх уугаараа дэлгэрэнгүй орсон байгаа л да. Тэгэхээр энээс бас сайтуудаас авч болно. За мөн улсын хэмжээний үндэсний одоо 5 сонинд бид хамтран ажилладаг. Өдөр тутам гардаг. За өдрийн сонин, өглөөний сонин, 100-ны мэдээ, UB Post өнөөдөр гээд 5 сонинтэй хамтарч ажилладаг. Орон нутгийнхаа 4 сонинтэй хамтарч ажилладаг. За мөн хэвлэл мэдээллийн одоо 11 сайттай хамтарч ажиллаж байна. 8 телевизтэй хамтарч ажиллаж байна. Та бүхэн ч гэсэн мэдж байгаа нөх тендер нээлт болоход 2-2-оор телевизэд очивол тендер нээлтийн үнийн сандалтай байна. Тэгэл нээлтэн дээр зарлах ёстой мэдээллүүдийг бид нэр телевизээр мэдээлчихдэг шүү дээ. Тэгэхээр яг хүн ам олонтой. Тэгэхээр 60 мянган 100 мянга гэж байгаа шүү дээ, тийм ээ. Хүн амаас бас тодорхой 1-2 хүн ахгүй байх гэж бол тэрнээс бид нөт боломжоор л одоо ил тод мэдээлэлд байгаа л да. Мөн одоо өнөөхөнд бид нар худалдаа авах ажиллагааныхаа төлөвлөгөөг танилцуулсан ш нийтэд хаалганы өдрлөг 2 удаа зохион байгуулсан. Ард түмэнтэй хаан хилцүүлэг бас зохион байгуулалт тайлгансан. Энэ цахим тендертэй холбоотойгоор яг энэ иргэд рүүгээ чиглэсэн сургалтуудыг зохион байгуулсан нь ялангуяа энэ бас мэдээлэл технологийн мэдлэг бас тийм сайн бас хүмүүс рүү чиглэж. Ер нь бид нар ч одоо иргэдийн оролцоотой төрийн бас байгууллагын хөндлөнгийн хяналттай цахан байгууллах зорилт тавьсан шүү дээ өрөөтэй. Энэ ажлын хүрээнд бид нар өнгөрсөн одоо 2 онд 2 жилд 300 гаруй хүнийг тодлах ажлын сурлалтанд хамруулсан. За эдгээр хүмүүс голдуу иргэн төрийн бас байгууллагын төлөөлөл оролцсон. За мөн одоо цахим худалдаа авалтын сурлалтыг худалдаа ажлын газар дээр 7 өнөгт 2 удаа 2 дахь 4 дахь зохион байгуулж байна. За мөн манай байгууллагаас 7 өнөг бүрийн 4 дахь өдөр зохион байгуулж байна. Гэхдээ заавал 7 өнөгийн 4 дахь өдөр гэхгүйгээр иргэн та хүсэл юм би одоо цахим тендер гэж юу хэлээд вэ? Би яа цахимаар оролцох вэ? Танаа мэдээллийг яаж авах вэ гэх юм бол бид одоо бүр ингээд одоо материал бэлтчихсэн бэлэн. Тэрийг бол одоо хевлээд өгч болж байна. Мөн одоо ингээд та ингэж орно, ийм цахим ийм мэдээлэлээс ингэж авч болно, цахим тендерт ингэж оролцсон гэсэн сургалтыг заавал олон хүн гэхгүйгээр бид нэг хүн ирсэн ч гэсэн сургалт явуулж байгаа. Тэгэхээр та бол бас хандаад бид нарт одоо энэ мэдээлэл авах боломжтой. Тэгэхээр яг үнтэй холбоотойгоор бас иргэд манд дүнгийн хариулт авсан махалтай юу гэхээр цахим тендерийн талаар сургалт хийгээ өгөхгүй, өмнө хэд хэдэн удаа зохион байгуулсан гэвч мэдээлгүй улмаас бас хоцорсон гэх мэт асуултууд ирүүлсэн байна. Та хариулт авсан баха гэж найдаж байна л да. Танай байгууллагын үйл ажиллагаанд иргэд авлах хэл ахвал танил тал за төсвийн одоо хүрэн мөнгийг үр ашиггүй зарцуулдаг, ашиг сонирхол гэх мэт асуудлаар нэлээд шүүмжлэлтэй ханддаг. Та үүн дээр бас тодорхой байр суурь илэрхийлэх нь зүйтэй болов уу? Ер нь одоо би бас түр хэлсэн шүү дээ. Ер нь яг манай байгууллагын гол одоо зорилгоч нь л одоо энэ хэл ахвал авлигаасаа ингээд байх. Тэгээд одоо үнэлгээний хороод орж байгаа бүх хүмүүс ихлээл бид нар үнэлгээний хороогоо хамгийн анх тендерсэн зарлахаас өмнө хуралдаж шүү дээ үнэлгээний хороонд. Хуралдаа. За одоо ийм тендерийн үнэлгээний хороонд та томилогдсон байна. Та одоо энэ тендер сурвалтыг зохион байгуулж үнэлгээний хороонд орж ажиллахдаа ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил гарах уу, гарахгүй ажиллах чадах уу гэдэг бүх холбоот хувилбар минь танилцуулаад
тэр хүнээс мэдүүлэг бүгдлж авдаг. Тэгэхээр ер нь үнэлгээний хооронд орж байгаа хүмүүс бол тэр бүгд л одоо би ямар нэгэн авилах хэл ахвал одоо ашиг сонирхлын зөвлөс ангид ажиллаж чаднаа гэдэг гар үсгээ зураа баталгаажуулдаг өгдөг. Дараа нь бас тендерийн нээлт болоход энэ мэдүүлэгч хоёр авдаг юм. Тэгээд тендерийн нээлт болох учраас яг ямар ямар компаниуд оролцох нь тодорхой болдог шүү дээ. Жишээ нь одоо ингээд хоёр компани оролцоод тендер ирүүлэхэд бас үнэлгээний хорооноос бас асуудаг. За танаа одоо энэ хоёр ийм компани тендер ирүүлсэн байна. Та бүхний ямар нэгэн ашиг сонирхолтой компани байна уу, зөрчилтэй компани байна уу гэж асуудаг. А зарим нэг хүмүүсийн одоо бас үнэхээр танилтал найз нөхөд хамаатан сатныхын компани орж ирсэн нөхцөлд тэр хүн өөрөө миний одоо хамаатны компани оролцож байгаа учраас би энэ үнэлгээний хороонд татгалзаж байна гэд ингээд гардгаа. Тэгэхээр бол одоо энэ нийт эсрэг л ингэж ажилладаг. Тэгэхээр би энэ үнэтэй бол санал нийлэхгүй л байна. Энэ иргэд олон нийт болоо төрийнс байгууллагуудын оролцоог энэ үнэлгээний хороонд бас оролцуулах зорилгыг бас тавьсан, тавьж ажилласан гэж энэ юу нь бол би л оновчтой болсон. Хангалттай орж байгаа шүү. Одоо үнэлгээний хороо бүрт иргэний төлөөлөл заавал нэг хүн ордог. Төрийн бас байгууллагын төлөөлөл заавал нэг хүн ордог. Үнэлгээний хороо бүрт. Тэгэхээр энэ л одоо бид үнэлгээний хороо бүрттэй ингээ хүнлэн хяналттай ажиллаж байгаа иргэн иргэдэл одоо үнэлгээний хороо яг орцсон хүмүүсэл хилдэгдээ. Үнэхээр энэ чинь гадуур л одоо бас бид нар чинь өмнө буруу ойлголттой явсан байна. Яг үнэхээр одоо ингээ дотор нь ороод ажиллахаар бас ийм юм байдгийн байна. Үнэхээр хууль журмынхаа даван гэж явагддгийн байна. Ингээд хүмүүс бас олсон хүмүүс одоо нэг хүн чинь нэг юм өөрөө биэр үзчих чинь нэг юм ойлголттой шин тээ. Тэгж хилдэгдээ. Тэгэхээр л одоо энэ зорилго бол хангаж байгаа бид нар заавал оруулж байгаа. За баярлалаа. Худалдаа авах үйл ажиллагааны газар зөвхөн Орхон аймагт явагдах тендерийг зарлах явуулах эрхтэй. Гэтэл Орхон аймгийн зам тээврийн Орхон аймгийн зам тээврийн газраас шууд 10 дугаар сарын 16-нд нийтийн тээврийн болон такси үйлчилгээний төсөл зарлах ямар эрхтэй байгуулах вэ гэж асуусан юм байна. За тэгэхээр ер нь манайх бол яг манай байгууллага бол улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр санхүүжигдэх бараа ажил үйлчилгээ худалдаа авах ажиллагааг зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ нийтийн тээврийн үйлчилгээ, таксины одоо шугамын такси интервалтад яг төсөөс хөрөнгө гардггүй зөвхөн эрхийг олгож байгаа. Энэ бол тендер биш юм аа, төсөл сонгож оруулж байгаа. Тухайн одоо компанийн одоо төслийг сонгож оруулж байгаа учраас яг мэрэгжлийн байгууллага нь хийж байгаа л да. Тэгэхээр энэ бол зөвлөгөн бос үйлчилгээндээ хамаарддаг. Гэхдээ энэ байгууллагуудыг бид нар бас одоо цаашдаа сургаж чиглэл өгье гэж бодож байгаа. Тэгэхээр яг л энэ хуулийн дагуул хэд хоног зарлах ёстой, яаж одоо тендерийн баримтчгаа худалдах үе төслөө яаж бичих вэ гэдэг энэ бүхэнд бид нар суралц явуулнаа. Өнгөрсөн 2014 онд гихчний тендер зарлагдаж худалдаа авах үйл ажиллагаа зохион байгуулагдсан юм байна. Энэ онд бас. За 2014 онд нийт 342 худалдаа авах ажиллагаа зохион байгуулсан. 30 тэрбум төгрөгийг. За тэгээ энэс л одоо бид бүгд одоо худалдаа авах ажиллагаа бүдээн амжилттай зохион байгууллаад гүйцэтгчээ сонгон шалгаруулсан. А 3 ажил бол одоо онд амжин зур төслийн 3 ажил одоо он дамжин зарлагдаж байна. Энэ болохоор тендер дахин дахин амжилтгүй болсноо улмаас дахин зарлаад хугацаа хойшлж байгаа тал байгаа. Тендер амжилтгүй болох шалтгаан юу вэ яг вэ? Тэгэхээр тендер амжилтгүй болохоос хэд хэдэн шалтгаан байна. За тендер аж ахуй нэгжүүд оролцоод тендер ирүүлдэг шүү дээ. Тэд нар одоо хоёр компани гэхдээ хоёлоо шаардлага хангахгүй байх юм бол заавал одоо энэ хоёроос бид нар сонгоно гэхгүй шаардлага хангасан л компаниас сонгох ёстой учраас хоёлоос нь татгалзаа дахин зарладаг. За бидний нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчд маань бас инфо сайтд асуултаа ирүүлсэн байна л да. Энэ асуултаас ойлгомжгүй байна. Тийм болохоор та асуултаа ахиад бас ирүүлэрэй гэж хүсмээр байна. Дэлгэрэнгүй тодорхой бичиж ирүүлэрэй гэж хүсье. Зарим талаар нөгөө талаар бас энэ одоо тендерийн үйл ажиллагаа оройтож эхэлсэнтэй холбогдуулаад бүтээн байгуулалтын ажил хойшилтгоо гэж ярих ийм байр суртай байх хүмүүс ч байдаг л да. Ер нь өнгөрсөн бүтээн байгуулалтын ажлууд бол манай аймагт нэлээд өргөнсөн л тоо. Ийм бас ажлын чиргэдэл учирсан тохиолдол ер нь гарсан уу? За ер нь 2014 он бол манай аймгийн хувьд их бүтээн байгуулалтын жил байсан.
одоо иргэдийнхээ ая тухтай амьдрах орчныг одоо бүрдүүлэх чиглэлсэн олон олон бүтээн байгуулалтын ажил хийсэн шүү дээ, тийм ээ. Зам засвар, гэрэлтүүлэг, орон сусны дээвэр засвар гэдэг одоо иргэдтэй хандсан, иргэдийнхээ сэтгэлд нээсэн ажил байна. За үн дотроос бол одоо бас хуцаа алдаж хойшлж байгаа, он дамжиж байгаа бол одоо ажил бол байна л да. Жишээ нь одоо хүмүүсийн хэлдэг 5 дугаар оруулын замын ажил бол хугацаанда хийгдээгүй хойшлж байна. Гэхдээ энэ бол хийгдэхгүй юм биш. Хугацаа хойшлоод одоо ирэх байлгын ажил эхлэх цаг үе нь болохоор дахиад хийгдэт явна. За энэ плэтгүүдийг хідээр хийсэн нэг тань мөн танай худалдаа авах өрөөний компьютерыг гинөө төрийн автомашиныг бас хувийн үйл ажиллагаанд бас ашиглах ийм тал ажиглагдаж байна гэсэн байна. Очирот гэдэг иргэн. Тэгэхээр юу штэ компьютерд хитэр хийсэн үр авсан бэ гэж асууж байгаа юм болов уу? Танаа өрөөний компьютер гэж. Аа. За ер нь одоо манай байгууллага шинэ байгууллага өрөөнийхөө компьютерийг л одоо сая 500 мянгаар худалдаж авсан. Энд 13 онд худалдаж авсан. За манай байгууллага бол албандаа машинтай. За энэ албаны машинтай боловч одоо тусгай жолооч байхгүй. Бид нар л одоо өөртөө ээжлж байдаг. Тэгэхээр энэ бол одоо албаны машины хувийн ажилд ашиглаж байгаа юм байхгүй. За үзэгч манай хариултаа авсан баха. За нийлдээ тендерийн хугацааг багасгаж болохгүй юу? Олон хоног зарлахаар бас хугацаа их алдаж байна. Тэгэхээр ер нь яг энэ тендерийн яг хэд хоног зарлахын ямар хугацаанд нээхийн гэдэг чинь ерөөс хуульчлаад заацсан мэт үү? Хуульчилсан нийлдээ тендер 30 хоног. Харьцуултын юу ажлын 5 хоног гэд. Тэгэхээр л энийг бол одоо нийлдээ тендерийг наашлуулах одоо өнөөдөр хуулинд л өөрчлөлт ороагүй нөхцөлд бидний манай байгууллагын зүгээс тийм боломж байхгүй. За баярлалаа. Одоо яг энэ онд цахим хэлбэр хичнээн одоо тендер шалгуулалт явагдах юм болоо мэдээлэл их таагүй. Тэгэхээр яг одоогийн байдлаар манай 2015 оны хөрөнгө оруулалтын жагсаалт хараахан батлагддаггүй юм л да. Тэгээ иргэдийн хурлаар батлагдана. Ингээ батлагдсны дараа бол бид нэр төлөвлөгөө боловсруулад аль алийн одоо цахимаар явуулах уу? Алийн нээлттэйгээр явуулах уу гэдэг ингээ төлөвлөгөө боловсруулад бас л мөн орон нутгийнхаа эвлэл мэдээллийн хэрэгслэр олон нийтэд мэдээлнэ. Тэгээ одоо бол яг тэтийн тэгнэ гэж тодорхой аль болох төлөвлөгөө явуулна. Худалдаа авах ажиллагаа бас энэ ажил бол их хүнд хэцүү хил амтай ажиллаа. Тэгээ танд бас дарамт шахалт ирдэг болов уу гэж иргэн асуусан байна. За ер нь одоо энэ бол одоо бас хил амтай ажил л да. Мэдээж одоо ч тендерт оролцогчдын тоо мэдээллийн ил тод байдлаас шалтгаалаад оролцогчдын тоо өсөж байна. Зарим тендерт 10 гаруй компани оролцож байна. Заримд нь 4 5 ингээд дунджаар 3-4 компани оролцлоо гэхэд нэг нь шалгар шүү дээ. Тэгэхээр нэг нь шалгарх учраас шалгараагүй компани л гомдлоо. Тэгэл ямар нэгэн байдлаар асуудал бол гардаг л да. Гэхдээ би туйлын дагуу яагаад шалгаруулаад за энэ компани ийм юм үнэлтээр шалгарлаа. За танай компани ийм юм үнэлтээр ингээ танай ирүүлсэн тендер ингээ шаардлага хангасангүй. Ийм юм үнэлтээр танай тендер татгалзаж байна гэд бид нар бүр яг нэгэн зэрэг алдан бичгээр өгдөг. Тэгээ тэрийгээ өгөхөөр л нөгөө хүмүүс бол одоо бас өөрөө ирүүлсэн тендерийн материалыг үзээд манай тавьсан шаардлагыг үзээд бас ойлгодог. За баярлалаа. За асуулт асууя нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. А бид бүхэн бас бидний нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгч маань асуултаа ирүүлсээр байгаа. Гэхдээ нэвтрүүлгийн хугацаа маань ихээ хомсгон байлаа. Урилгыг хүлээн авч иргэдийнхээ асуултанд хариулт өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Инфо сайтэд мөн асуулт асуухын зэрэгцээ бас талархсан баярлсан одоо сэтгэлээ илэрхийлсэн олон үзэгч байсан гэдгийг танд илэрхийлэхэд зүйтэй болов. За баярлалаа. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За асуулт асууя нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарта Орхон аймгийн худалдаа авах ажиллагааны дарга Оюун Гэрэл өргөдөө оролцлоо. Нэвтрүүлгийн хүлээн авсан үзэгчдэд баярлалаа. Бид дараагийн дугаарта Орхон аймгийн нийгмийн даатгалын хилцээний дарга Чимгээг урьж оролцуулах болно. Үзэгч та бүхэн мэдээж Эрдэнэтийн фоцигийн мэн сайт руу хандаж асуух тодруулах зүйлээ илгээх юм боломжтой юм аа. Ингээд нэвтрүүлгийг өндөрлөж байна. Баяртай үзэгчдэд.